Тэгэхээр энэ хичээлийн жилд засгийн газраас сургуулийн өмнөх боловсруулалтын хүрт хэмжээг нэмэгдүүлэхэд төлөвлөгөө анхаарсан нь үр дүнд хүрч хэлсэн байна. Цэцэрлэгийн бүртгэлийг 100% цахимаар явуулж 38 мянган хүүхэд цэцэрлэг тамрагдах боломж бүрдсэн. За, энэ ажилд төрөх хувийн хэвшлийн хамт ажиллагаа чухал байгааг засгийн газрын тэргүүн онцлож байна. Өнөөдөр Монгол улсын ерөнхий сайд Аюу Эрдэнэ Баянзүрх дүүргийн нарны үр цэцэрлэг дээр ажиллалаа. Суудагаар цэцэрлэгт ордог байсан асуудлыг халж, цоочтой хаалганы цаана үлддэг байсан хүүхдүүдийг цэцэрлэгт хамруулах боломжийг бүрдүүлэх зорилгоор энэ жил улсын төсвөөс 100 тэрбум, нийслэлийн төсвөөс 100 тэрбум төгрөг гаргаж санхүүжилтийг шийдвэрлсэн. Үр дүнд нь 4 сарын хугацаанд хүүхдүүд цэцэрлэгт бүрэн хамрагдах боломж бүрдлээ. Шийдлээ олохдоо илүү цогц байх байдлыг шаардаж байгаа учраас жишээлбэл энэ шийдэл дээр бол хувийн хэвшлийн оролцоо маш их чухал байгаа. За, одоо саяны бидний ордог гинц цэцэрлэгч гэсэн энэ бол хувийн хэвшлийн цэцэрлэг. А энэ дээр бол одоо хувьсар зардлыг нь 2 дахин өгч дээ гэсэн үг. Тийм учраас хувийн хэвшлийн илүү ач холбогдолтой, ашигтай. За, мөн одоо иргэдийн хувьд ч гэсэн төлбөр нь хямдхан байх юм одоо боломжтой болж байгаа гэж ойлгож байгаа. Бол энэ жил ямар ч хэлсэн Улаанбаатар хотод одоо цэцэрлэгийн насны бүх хүүхдүүдэд 100% цэцэрлэг хамруулах тийм боломжийг одоо олсон. Монгол улсаас улааны цэцэрлэгийн тогтолцоог хаснараа нэлээд онцлогтой жил боллоо гэж харж байна. Улаанбаатар хотын чанар стандартын нэгдсэн хуультай болохоор төлөвлөж, эрх намрын чуулганаар хуулийн төслийг өргөн барих гэж байна. Энэ хүрээнд шинээр баригдах орон сууц, хотхон хорооллуудад байх сургууль цэцэрлэгийн стандартыг тодорхой болгох, мөн хамран сурах тойргийн сургууль цэцэрлэгийн хүртээмжийг нэмэгдүүлэх цогц менежмент тусч байгааг хотын дарга мэдээллээ. За, барилга төлөвлөлт хотхонуудын одоо нэгдсэн төлөвлөлтөнд ер нь бол нэг 40-50% нь барилга байгууламж, үлдсэн одоо 60-50% нь тухайн одоо хууль шингээж сургууль цэцэрлэг одоо барих хүн амтны нийтсэн байдлаар одоо 1000 хүн тутамд нь хэд байх юм, 100 хүүхдээ цэцэрлэг, 200 одоо 50 хүүхдээ сургууль байх юм уу те. Ийм стандартыг энэ стандартын хуулиндээ оруулаад Улаанбаатар хотын цаашдын төлөвлөлт бол одоо яг хүний амьдрах орчинд руу чиглэлсэн ийм зүйл төлөвлөлтийг одоо бид нар хийхээр бол одоо бэлдэж байгаа. Энэ хичээлийн жилд нийслэлийн хэмжээнд 111 мянган орчим хүүхэд цэцэрлэгт бүртгүүлсний 85% цэцэрлэгт оржээ. Үлдсэн 15%-ийг 11 сарын 1 гэхэд үе шаттайгаар цэцэрлэгт бүрэн амруулах зорилт тавин ажиллаж байгаа юм байна.